телевизтэй хамт уулзагч та бүхэндээ баярлалаа. Бид хөтөлбөрөөр зарчим цагаар үргэлжлүүлж байна. Энэ удаад манай студид мэргэжлийн хяналтын ерөнхий газрын эрүүл мэндийн хяналтын хилцээний дарга Баярвалд хүрэлцэн ирсэн байгаа. Урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд их баярлалаа. За бидэнд байгаа мэдээлэлээр 6 сар гарснаас хойш нийтдээ 4 удаагийн тохиолдолд 130 гаруй хүн хоолны хордлогын шинж тэмдгээр өвдсөн гэдэг халдвар авсан байж болзошгүй гэдэг ийм мэдээлэл байна л да. Ямар тохиолдлууд та бүхэнд бүртгэгдээд шалгагдаж байна вэ? За та бүхэнд энэ орой мэндийг хүргэе. За би энэ 6 сар гарч байгаа тохиолдлуудаас өмнө би бас статистик мэдээллүүдийг хэлэх нь зөв байх гэж бодож байгаа. Нийтдээ 2014-өөс 17 он буюу сүүлийн 4 жилийн байдлаар бол нийтдээ 36 удаагийн тохиолдолд нийтдээ 1536 хүн бол энэ хоолны хордог халдвараар бол өвчлсөн гэсэн юм статистик мэдээ байгаа. Үүний 41.6% нь бол хүүхдийн байгууллагад гарсан байна гэсэн ийм тоо мэдээлэл байгаа. За нийт хордлого халдварын бол 68% нь Улаанбаатар хотод, үлдсэн 32% нь Хөдөө орон нутагт бол энэ гарч бүртгэгдсэн байна гэсэн ийм статистик мэдээ байна. За 2018 оны 6 дугаар сар гарсаар бол та бүдгийн хэлээр 4 удаагийн тохиолдол бүртгэгдээд байна. Үүний 3 тохиолдлын одоо мэргэжлийн хяналтын байгууллага халдвар өвчин судлалын төвөөс бол тандан судлах ажиллагаа хийгдэж байгаа. За нэг тохиолдол буюу Орхон аймгийн Инфати сургуулийн дотор байранд гарсан хоолны хордлого бол шалгагдаж дууссан ийм нөхцөл байдалтай байж байна. Ер нь шалгалтын явцад ер нь ямар хуу хүнсний зүйлээс хорцсон гэдэг нь тогтоож чадж байна. Тэгээ ер нь одоо энэ хоолны хордлого халдварын тохиолдлуудаас ингээд тандалт судалгаа хийгээд харж байхад бас яг хоолны байгууллагын үйл ажиллагаатай холбоотой гэдгээсээ илүү иргэдийн одоо хүнстэй хандах хандлага байдалтай бас нэлээд холбоотой өвчлөлүүд тохиолдоод байна уу да гэсэн юм тохиолдлын 4 тохиолдлуудаар гарч ирж байгаа. Яагаад гэвэл энэ дулааны улирал ирсэнтэй холбоотой гадаад орчны агаарын температур өсөж байгаатай холбогдуулаад манай иргэд тийм үү аливаа хүнсний бүтээгдэхүүнийг сонгож аваад тээвэрлэх, амралт зугаалгын газар очихдоо бол энэ хадгалтын горим тээвэрлэлийн нөхцөлийн шаардлагыг бол ерөөсөө зөрчиж байна гэсэн ийм гол дүр зураг харагдаж байгаа. Тухайлбал 2-оос 6 хэм буюу хөргөчний хэмд хадгалах ёстой түргэн гэмтэж муудах бүтээгдэхүүнийг одоо машиныхаа багажинд хийгээл ачаал явдаг. За тэр нь одоо 2-оос 4-5 цагийн дараа хэрэглэхэд бол үнэхээр яг тэр нөгөө машин доторх агаарын температур маань яг нөгөө ням бактери үржих гол таатай орчин бүрддэг. Үүнээсээ шалтгаалаад бас энэ хордлого халдвар авах тохиолдол бол бас нэлээд гарч яана гэсэн юм дүр зураг харагдаж байгаа. Тэгэхээр манай ард иргэд бас энэ амралт зугаалга аялал жуулчлалын явахдаа бас онцгой анхаарах хэрэгтэй байна. За дээр нь бас энэ хүнсний үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн эрүүл ахуйн зохистой дадлын хэрэгжилт тийм үү ариун барилга байгууламжийн зориулалт эрүүл ахуйн нөхцөл хүнсний бүтээгдэхүүний хадгалалт баталгаажлалт гэсэн бас олонтой холбоотой бас олон зөрчил дутагдлын шалгалтын явцад бол бас илэрч гарч байгааг бас онцгой анхаарах хэрэгтэй байна. Одоо тэр өвдсөн хүмүүсийн биеийн байдал ямар хөө? За 6 сарын 11-нд бол энэ бүртгэгдсэн одоо энэ юу Багнуур дүүрэгт бүртгэгдсэн 2 тохиолдол болон энэ Өвөрхангай аймагт бүртгэгдээд байгаа тохиолдлуудын бас өвчлсөн хүмүүс бол эмнэлгийн тусламж авсан байгаа. За ер нь бол анх өвдөд ирэхдээ бас хүндөвтөр хүнд гэсэн статустай ирж исэн бол одоогийн өнөөдрийн мэдрээ яг энэ 19 цагийн байдлаар авсан мэдээлэлээр бол хүмүүсийн биеийн байдал сайжирсан болвол дүр зурагтай байгаа. Хоол хүнсний бүтээгдэхүүнийг буруу одоо хадгалсан гэдгээсээ гадна халдвартай байж болзошгүй хоол хүнс идэж гэсэн тодорхойлт байсан шүү, мэдээлэл байсан шүү дээ. Таны тодорхойлж байгаа юу юм бол? За ер нь бол энэ ялангуяа энэ Орхон аймагт илэрсэн юунаас тохиолдлоос ингээ аваад үзэхэд нийтдээ 21 хүнээс авсан шинжилгээтгүүнд цусан суулгын бол халдвар илэрсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ мэдээж энэ цусан суулгын нямт хийж байгаа хүмүүс маань одоо хүнсийг бохирдуулах болон бусад ахуйн хавьтын замаар бас энэ хүмүүс энэ халдварыг авсан байх бол магадлалтай. Сүүлийн гарч байгаа 3 тохиолдлуудын хувьд бол шинжилгээ хийгдэж байгаа өчтнүүдээс болон хүнсний бүтээгдэхүүнээс авсан шинжилгээний дүн бол хараахан гараагүй. Мэргэжлийн хяналтын байгууллагаас
холбогдох арга хэмжээ, тандалтууд, хүнсний байгууллагуудаа үйл ажиллагааг бол төр хугацаагаар зохицоосон. За хордлого халдварын шалтгаан нөхцөлийг тодорхойлох бол ажлууд хийгдэж байгаа. За тухайн байгууллагуудаас бол эрүүл зүйн арчицны шинжилгээ болон хоол хүнсний бүтээгдэхүүнээс бас дээж авч химийн болон нян судлалын шинжилгээнд бол шинжилүүлэх үйл ажиллагаа хийгдэж байгаа. Эндээс бол бид нар яг хүнс бохирдсон байна уугүй юу гэдэг асуудлууд гарч ирнэ. За сүүл тохиолдсон энэ Үр Хангай аймагт байгаа гарсан энэ 11 хүнд бол өвчний шинж тэмдэг илэрсэн гэсэн байна. Энэ бол бас нэлээд тандаж мөрдөхөд бол төвөгтэй байгаа. Ягаад гэвэл 2018 оны 6 дугаар сарын 8-наас энэ хайгуулын экспедицийн баг Ховд аймгаас гараад Гойвалтай аймгаар дайраад Баян хонгор аймгаар дайраад Үр Хангай аймагт төр чимэглэлийн тусламж үйлчилгээ авч байгаа учраас бас энийг нөгөө ямар хүнснээс шалтгаалсан энэ халдвар хордлого байна гэдгийг тогтооход бол төвөгтэй. Гэхдээ энэ мэргэжлийн хяналтын байгууллага за халдвар төвчин судлалын үндэсний төвтэйгээ бол хамтраад энэ тандалт судалгааг бол хийж байгаа. Одоо ер нь мэргэжлийн хяналтын байгууллагад хяналт тавих байгууллага аж ахуйн нэгжүүд тийм хүнсний завхууд дээр ер нь хяналтын бүрэнгүүд тавьж чадчихэв. За ер нь бол хүнсний завхууд гэдэг юм уу одоо Барцгийн бөөний худлааны цэгүүдээс одоо пенер сонгууд ч гэсэн одоо хүнс татж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ бүхэн дээр яаж хяналт тавьж байгаа? За мэргэжлийн хяналтын байгууллагаас 2010 оноос хойш бол эрсдэл суурьлын хяналтыг хэрэгжүүлж ажиллаж байгаа. Энэ эрсдэл суурьлын хяналт гэдэг маань яг юу хэлээд байна гэхээр мэдээж мэргэжлийн хяналтын байгууллага хүнсний чиглэлийн үйл ажиллагаа эрхэлж байгаа бүх байгууллагыг нэг жил бүтнээр нь бол хяналтанд хамруулах бол боломжгүй байдаг. Тухайлбал би энэ Монгол улсад хичнээн хүнсний чиглэлийн үйл ажиллагаа эрхэлж байгаа байгууллага байна гэдэг статистикийг хэлэхэд нийтдээ хүнсний 300-аад үйлдвэр. За худалдааны мэргэжлийн хяналтын байгууллагад бүртгэгдсэн 16 мянган байгууллага. За нийтийн олны 8 мянган байгууллага байна. Үүн дээр бол мэргэжлийн хяналтын байгууллагаас эрсдлийн үнэлгээ хийгээд их дунд бага эрсдэлтэйгээр үнэлээд за их эрсдэлтэй объектууд руугаа чиглэсэн хяналтыг бол явуулж байна. Энэ болохоор яг бичиж очиж хяналт шалгалтаа хийнэ гэсэн үг. Бусад байгууллагуудад бид нар хяналтын бусад арга хэлбэр буюу хяналт шинжилгээ, тандалт судалгаа, мөн соён гэгэрүүлэх, мэдлэг мэдээлэл олгох чиглэлээр бол эрсдээс үрдсэн сэргийлэх арга хэмжээнүүд авч хэрэгжүүлж байгаа. За улсын баяр наадам болгож байгаатай холбогдуулаад за мөн цуслангийн үйл ажиллагаа эхэлж байгаатай холбогдуулаад мөн аялал жуулчлалын улирал эхэлж байгаатай холбогдуулаад мэргэжлийн хяналтын байгууллагаас хэд хэдэн урьдчилан сэргийлэх хяналтыг улсын хэмжээнд хэрэгжүүлээд эхэлсэн явж байгаа. Үүн дээр бол баяр наадмын бэлтгэл ажил, хүүхдийн цуслангууд дээр бол яг бичлсэн бие байдлаар очиж хяналт шалгалтыг бол хийж байна. Энэ ажлууд бол эхэлсэн явж байгаа. Үүний хүрээнд тус байгууллагуудад хүнсний бүтээгдэхүүнийг ханган нийлүүлдэг байгууллага тавин өөрөө чи хэлсэн хүнсний завхуудад ч гэсэндээ бас энэ хяналтууд бол хийгдэж явж байгаа. За хүүхдийн баяртай холбогдуулаад ч гэсэндээ манай байгууллагаас бас энэ хяналт шалгалтуудыг хийсэн. За яг энэ хүүхдийн баярын үйл ажиллагаа болон хүүхдийн баяртай холбогдуулаад боосон бэлэг тийм үү. За үйл ажиллагаанууд арга хэмжээтэй холбогдуулсан бол хордлого халдварын тохиолдол бол бүртгэдэггүй. Энэ бол бас манай урьдчилан сэргийлэх хяналт шалгалтын бас үр дүн бахаа гэж бодож байгаа. Ер нь хэлээр орж ирж байгаа хүнсний бүтээгдэхүүний хичнээн хувьд нь бид яг бүрэн хяналтыг хийж чаддаг бол зарим нэгэн мэдээлэлээс өөрөөр хэлэх юм бол одоо нэртэй хүнсний бүтээгдэхүүний нийлүүлэх аж ахуйн нэгжийн одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн хугацаа дотор боон байсан гэдэг юм мэдээлэл ирсэн шүү дээ тийм ээ. Энэ бүхэн дээр та бүхэн хяналт тавьж чадж байна уу? За импорт Монгол улс бол бас импортын хүнсний хувьд бол импортыг хараад орон гэдгийг бол ярьдаг. Тэгэхээр нийт хүнсний бүтээгдэхүүний 70 орчим хувийг импортоор оруулж байна гэхлээр мэргэжлийн хяналтын байгууллагаас хилийн 26 боомтод хилийн мэргэжлийн хяналтын алба хилцүүд бол ажиллаж байгаа. Энэ дээр бол хилээр нэвтрүүлэх үед бол бас хяналтыг хийж байна. Мөн хил дээр тавьж байгаа хяналт бол мөн эрсдэл суурьсан хяналт шилжсэн байдаг. Энэ дээр бол их дунд бага эрсдэлтэй бүтээгдэхүүнүүдэд ямар хяналт хийх вэ? Бүх барааг онгичж тийм үү уудалж үзэх үгүй юу гэдэг асуудлаа шийдсэн байдаг. За их эрсдэлтэй бараанд дээр бол биет үзлэг, бичиг баримтын үзлэг хийгээд мөн шинжилгээ авч хилээр нэвтрүүлэх хэсэг асуудлыг шийдвэр өгдөг бол
дунд эрсдэлтэй бүтээгдэхүүн дээр бол бит үзлэг бичиг баримтын үйлчлэгээ хийдэг. За бага эрсдэлтэй бүтээгдэхүүнүүдийг бол хяналтаас чөлөөлж бичиг баримтын үйлчлэг хийгээд оруулдаг байгаа. Мэдээж хүнсний бүтээгдэхүүнүүд бол энэ дунд бол их эрсдэлтэй ангид ордог учраас бол бит үйлчлэгүүд бол байнга хийгдэж явдаг. Гэхдээ өнөөдөр бас ганцаар хүнсний бүтээгдэхүүн орж ирж дотоодын зах зээлд худалдаалагдах асуудал бол байгаа. Энэ дээр бол мэргэжлийн хяналтын байгууллага болон хэлийн хяналтын бусад байгууллагуудаа хамтран бас илрүүлэх гол арга хэмжээнүүдийг бол авч явж хэрэгжүүлж байгаа. Орос улбаны улс визг болсон шалтгаалаад Орос улбаны улсын одоо улаан үдээс хүнсний бараа бүтээгдэхүүн бөөнөр авчираад машины ард тавиад л зарж байгаа юм одоо тохиолдол маш их байдаг шүү дээ. Ер нь байнга байна. Энэ дээр яаж хяналт тавих хэрэгтэй вэ? Тэрийг баталгаатай үгүй бид яаж мэдэх хэрэгтэй юм? Одоо нэг асуудал бол энэ гар дээрх худалдаа буюу энэ ганцгаар орж ирсэн бараа бүтээгдэхүүний хяналтын асуудал бас манай мэргэжлийн хяналтын байгууллагын бас нэг толгой өвдгсөн асуудал байдаг. Мэдээж худалдаалагдж байгаа цэгүүд дээр мэргэжлийн хяналтын байгууллага очоод бараа бүтээгдэхүүн дээр бас хуулийн дагуу арга хэмжээнүүдийг авдаг, худалдаалж байгаа иргэд дээр бол бас арга хэмжээ аваад явж байна. Гэтэл өнөөдөр энэ байшингийн энэ тал худалдаалж ийсэн те баруун тал худалдаж ийсэн хүн хяналт шалгалтаар одоо хурааж болохгүй гэсэн шийдвэр, худалдаалж болохгүй гэсэн шийдвэр өгөөд явж хахад дараа өдөр нь ч нөгөө талд нь гараад худалдаалдаг ч юм уу. Замын урд байсан бол хойно гараад худалдаалдаг ингээд нөгөө муур хулган шиг асуудлууд байгаа. Гэхдээ өнөөдөр бол энэ дээр дан ганц мэргэжлийн хяналтын байгууллагын хүч тавиад ажиллахад бол мөхөс байгаа. Энэ дээр хүнсний тухай хууль, хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хууль, эрүүл ахуйн тухай хуулиудаар бол бас бүх шатны засаг дарганаар, хороодын дарганаар тийм үү мөн цагдаагийн байгууллагууд бол хяналт авах үүрэгтэй. Дээр нь энэ хүнсний чиглэлийн үйл ажиллагаа эрхэлж байгаа иргэд аж ахуйн нэгжүүд байгууллагууд маань өөрснөө энэ худалдаалж байгаа бүтээгдэхүүнийхээ чанар аюулгүй байдлыг хангах үүрэг байдаг. Энэ үүргийг бол ухамсарлаж ажиллах хэрэгтэй. За энэ дээр бол олон байгууллагуудын хамтын ажиллагааны хүчнээр бол энийг таслан зогсоох ёстой. Гэхдээ хамгийн том хянагч, хамгийн том хяналтын субъект болвол иргэн өөрөө байх ёстой. Өнөөдөр зөвшөөрөлгүй буюу гарал үүслэн тодорхойгүй хүнсний хадгалтын нөхцөл горим зөрчсөн сав баглаа бодлон стандарт эрүүл ахуйн шаардлага хангахгүй хүнсний бараа бүтээгдэхүүнүүдийг авч хэрэглэхгүй байх асуудал бол иргэнд өөрт нь хуулиар хүлээгээд өгсөн үүрэг байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. За энэ чиглэлээр ч гэсэндээ мэргэжлийн хяналтын байгууллагаас хяналт шалгалт гэдгээсээ илүүтэй иргэдэд худалдан авахч хэрэглэгчдэд зориулсан соён гэгэрүүлэх сургалт сурталчилгааны ажлуудыг бол сошиал нийгмийн сүлжээг ашиглаад бол бид нар бас нэлээ түгээн дэлгэрүүлэх ажлуудыг хийж байгаа. Тэгэхээр бас энэ дээр иргэд маань бас өөрснөө ач холбогдол өгч онцгой анхаарч ажиллах хэрэгтэй байхаа гэж бодож байгаа. Харьцангуй иргэд худалдаа авахчид байна хүнсний эрүүл ахуйн тал дээр хаяг шошго сав баглаа буудлын бүрэн бүтэн байдлыг хяндаг болчихсон тийм ээ. Яг хүнсний дэлгүүрүүд дээр шиг юм уу хана энэ бүтээгдэхүүний чинь хугацаа дууссан байна. Энд чинь одоо тавиад 3 хоног хадгалсан гэтэл хэдэн хоног хадгалсан байна ч гэдэг мэргэд өөрсдөө шаардлага тавиад байна л да. Яг энэ дээр ингээд дахин одоо алдаад дутал гаргаад байгаа аж ахуйн нэгжүүдэд торгуур шийтгэл оруулах байдал юу хэрэг юм болоо? Ер нь бол мэргэжлийн хяналтын байгууллагаас төлөвлөгөөт хяналт шалгалт, төлөвлөгөөс бус хяналт шалгалтын хүрээнд бол маш олон зөрчлийг илрүүлж арга хэмжээ авч байна. За төрийн хяналт шалгалтын тухай хууль болон зөрчлийн тухай хуулийн хүрээнд бол одоо яг энэ авсан арга хэмжээг тоочвол маш олон оронтой тоонд гарна. За. Тий. Тэгэхээр өнөөдөр бол бид нар зөрчил гаргасан иргэд аж ахуйн нэгж байгууллагууд дээр хуулийн хүрээнд бол арга хэмжээ тооцоод явж байна. Гэхдээ өнөөдөр зөрчил төдийлөн бас буурахгүй байгаа асуудал бол байгаа тий. Тэгэхээр өнөөдөр энэ асуудлыг илрүүлэх, мэдээлэх асуудлууд дээр бас иргэд аж ахуйн нэгж байгууллагуудаа мэргэжлийн хяналтын байгууллага байнга хамтарч ажиллаж байна. Үнэхээр өнөөдөр за нэг иргэн нэг дэлгүүрт ороод за танаа өнөөдөр энэ таргины хотголтын хугацаа дууссан байна гэж хэлээд нөгөө байгууллага нь хурааж аваад тэрийг солиод тавьж болно. Дараа ороход дахиад тийм байдаг ч юм уу байвал мэргэжлийн хяналтын байгууллагууд бол хамтдаа манай мэргэжлийн хяналтын байгууллагын нээлттэй утаснууд бол байнга ажиллаж байдаг. За 1286 гэсэн юм хотлайн утсыг бол манайх байнга ажиллуулад мэдээлэл авдаг. Дээр нь мөн засгийн газрын 1111 гэсэн утсаар бол мэдээллүүдийг аваад асуудлуудыг шийдвэрлээд иргэдэд бол хариу өгөөд ажиллаж байгаа.
ямар ч байсан энэ хүнсний аюулгүй байдлыг хангах ажлын хүрээнд бол бид нар олон талд арга хэрэгслийг бол хэрэгжилж ажиллаж байна. Та эрүүл мэндийн хяналт гэхээр эрүүл ахуйн бараа бүтээгдэхүүн орох уу? Ийм манай эрүүл мэндийн хяналтын хилцэд бол яг энэ эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар аюулгүй байдал, эмчилгээний хяналт, за эмийн аюулгүй байдал дээр нь эрүүл ахуй асуудлууд орж ирж байна. Эрүүл ахуй дотроо бол орчны эрүүл ахуй, хүнсний эрүүл ахуй, хүүхд төсвөрийн үеийн эрүүл ахуй, тэгээд халдвар судлалын чиглэлийн бол энэ хяналтуудыг хамруулж манай хилцэд бол ажилладаг байна. Монгол улсад ер нь бүртгэгдсэн эмийн бүртгэлээс гадна тийм ээ бүртгэлгүй юм худалдаалж байгаа тохиолдолд ер нь ямар хариуцлага тавьчих хэрэгтэй юм бол. За мөн манай мэргэжлийн хяналтын байгууллагаас энэ эмийн хяналтан дээр яг энэ бүртгэлгүй зах зээлд худалдаалагдж байгаа бүртгэлийн загвараас зөрүүтэй хуурамч стандартын шаардлага хангахгүй бүтээгдэхүүнүүдэд урьдчилан сэргийлэх хяналтыг хийж байна. Энэ урьдчилан сэргийлэх хяналтыг хийхдээ бол бид нар тухайн шалгалт хийх байгууллагууд дээр одоо танаад очлоо шүү гэж зарлж очтдоггүй. За шууд бол гинтийн байдлаар одоо шалгалтаа хийдэг. Тэгэхэд бол энэ бас энэ бүртгэлийн загвараас зөрүүтэй бүтээгдэхүүнүүд бол илэрч байна. Энэ бол баггүй хэмжээгээр бол илэрч байгаа. За саяхан хийсэн бидний шалгалтаар бол нэр орчин байгууллагуудад бол бас энэ бүртгэлийн загвараас зөрүүтэй ийм эмнэлгийн хэрэгсэл худалдаалж байгаа бол зөрчилд илэрсэн. Мэдээж энэ дээр бол худалдаалж ийсэн иргэд нь бол хуулийн дагуу торгуул шийтгэлээ арга хэмжээ авагдсан. Дээр нь иргэдэд сэрэмжлүүлэх мэдээллийг хөрвүүлнэ. За үнэхээр өнөөдөр эрүүл мэндийн яам болон аймаг нийслэлийн засаг даргаас зөвшөөрөл аваад үйл ажиллагаа явуулж байгаа эм хангамжийн байгууллагууд ийм бүтээгдэхүүн худалдаалж байгаа тохиолдолд бол тусгай зөвшөөрлийг хүчингүй болгох хүртэл арга хэмжээ бол авах хэрэгцээ орчин бол байна. Эрүүл мэндийн салбарын хувьд хамгийн том эрсдлийг дагуулж байгаа зүйл бол томоохон зах худалдааны төвүүдээр худалдаалагдж байгаа нөгөө үр цус болох хэм. Энэ дээр эмч нар маш их одоо эмзэглэлтэй байдаг. Өөрөөр хэлбэл тэднийг хяналтанд авч чадахгүй байна. Тэднээс болоод өргөгүй дэлгэх байна гэдэг ийм зүйлийг маш ихээр ярьж байгаа шүү дээ. Энэ тал дээр та бүхэн яаж ажиллаж байна? Хяналтаа бүрэн тогтоож чадж байгаа болов уу? За энэ үр зулбуулах эмтэй асуудлууд дээр бол мэргэжлийн хяналтын байгууллагаас байнга анхаарч ажилладаг. За энэ дээр мэдээж энэ бизнесмен бол ил явагддаггүй. Нэг хүний карманд явж яадаг. Аврах хэмжээний хувьд бол том биш. Хилгээлээр орохдоо бол бас тэр болгон нөгөө илрүүлэх камер юмд илрээд ороод ирчдэг. За худалдаалж байгаа тохиолдолдоо бол би сая хэллээ шүү дээ. Ил худалдаалдаггүй учраас мэргэжлийн хяналтын байгууллагаас яг энэ гүйцэтгэх үйл ажиллагаа хийж илрүүлэх хэрэгцээ орчин бол байд хүн нэгж ирэхгүй, хүний карма хот ухах ирэхгүй тийм үү. Тийм байдаг учраас цагдаагийн байгууллагатай хамтарч бол энэ ажил дээр бол ажилдаг. За бас хэд хэдэн тохиолдлуудыг илрүүлээд эрүүгийн хэрэг өгөө цагдаад өгсөн асуудлууд бол байгаа. Тэгэхээр энэ дээр бол бас мэдээллийг өгөх, цагдаагийн байгууллагатай хамтарч ажиллах, хилгээлийн хяналтаа чангатгах, хилийн илрүүлэлтийг мэдрэмжийг нэмэгдүүлэх гэдэг юм уу те. Өнөөдөр хүн карманда 20-т ийм ороод ирж байгаа тэрийг скан рентген юм уу энэ камераар тусламжтайгаар илрүүлдэг ийм асуудлуудыг нэмэгдүүлэхгүй бол энэ асуудал төвөгтэй байдаг. За ингээд яг үр зулбуулах юмтай холбоотой бид нар судалгаануудыг хийгээд нийслэлийн 3 амарч газруудаар явхад бол бас яг энэ үр зулбуулах эмийн эмчийн хяналтгүйгээр хэрэглээд эрүүл мэндээрээ хогсон тохиолдлууд бол бас нэлээдгүй байгаа. За одоо ердөө бид нар сарын дараа баяр наадмаар тэмдэглэж байна. Баяр наадмын тэмдэглэлээр зэрэгцээд яг л одоо хүнсний худалдаа үйлчилгээ улсын бүр нэмэгддэг. За энэ тал дээр юу яаж ажиллаж байна? Мөн холбогдох байгууллагууд өөрөөр хэлбэл нийслэлээс ер нь та бүхэн дээр яаж хамтарч байгаа вэ? Мэргэжлийн хяналтын байгууллага бол босоо удирдлагатай. Тэгэхээр одоо нийслэлийн мэргэжлийн хяналтын газар болон аймгийн мэргэжлийн хяналтын газруудад мэргэжлийн хяналтын газрын даргын тушаал удирдамжаар бол чиглэл өгсөн энэ бэлтгэл ажлыг хангуулах ажлууд бол эхэлсэн байгаа. Нийтдээ баяр наадмын үеэр мэргэжлийн хяналтын байгууллагын улсын байцаагч нар бол бүрэн бүрэлдэхүүнээр ажиллаж энэ үндэсний аюулгүй байдал болон бусад чиглэлийн хяналтууд ч гэсэндээ өнөөдөр ажилладаг тог цахилгаан ус гээл те энэ дээр бол зөндөө олон проблем гарч ирдэг учраас мэргэжлийн хяналтын байгууллага хариуцлагатай жижүүр гаргаад энэ баяр наадмын өдрүүдэд бол ялангуяа энэ хүнс эрүүл ахуйн байцаагч нар бол бүрэн бүрэлдэхүүнээр бол ажилладаг байгаа. Эргэлтээ та ер нь юуг анхааруулж хэлэх вэ? За
За иргэдтэй анхааруулад хандхад хамгийн түрүүнд бол энэ аливаа хоол хүнснээс гаралтай эрсдэлт хүчин зүйлээс сэргийлэх одоо асуудал бол таны гарт байна гэдгийг хэлмээр байна те. Гэхдээ өнөөдөр бол хүнсний бүтээгдэхүүнийг сонгохдоо болвол бас энэ хадгалалтын хугацаа нөхцөлийг бол шошгон дээрээ сайн харж худалдаж аваарай. Яг тэр шошгон дээр заасан гормоор бол хадгалж тээвэрлээрээ хэрэглээрээ гэдгийг бол хэлэх гээд энэ би түрүүн ярилцлагын ихэнд хэлж ийсэн. Өнөөдөр шошгон дээрээ 2-оос 6 градус хадгална гэсэн бүтээгдэхүүнийг машиндаа ачиж аваад 2 хоногийн дараа ирээд идээд хоолны хордлого болж байгаа асуудал бол бас эргэн таны өөрийн хүнстэйгээ бас тий хариуцлагагүй хандсан нэг хэлбэрээ гэдгийг хэлье. Дээр нь ил задгаа худалдаа зөвшөөрлгүй худалдаалж байгаа аливаа хоол хүнсний бараа бүтээгдэхүүнийг битгий худалдаж аваач гэж хэлье. За дээр нь гарын ариун цэврийг бас маш сайн сахих хэрэгтэй. Аливаа амралт зугаалгаар явахдаа хоол хүнстэй харьцахдаа гараа бол маш сайн цэвэрлж угаасны дараа бол хүнстэйгээ харьцаж эхлэвч бохир зүйлүүдэд хүрээдтэй харьцаад ингэж явсныхаа дараа хичнээн эрүүл ахуйн шаардлага хангасан бүтээгдэхүүнийг бохир гараараа бариад идвэл энэ өөрөө бас танд нөгөө хоол хүнстэй шалтгаалсан эрсдлийг үүсгэх бол бас нэг том хүчин зүйл болно гэдгийг хэлье. За дээр нь манайхан бас энэ агнууртай холбоотой бас нэлээ ийм зохисгүй дадал бол хэвссэн байдаг. Энэ болохоор ямар нэгэн байдлаар шинжлэх ухаанаар нотлогдоогүй хойлгийн мах, чоны илэг, тарганы хүм мах гэдэг түүхийгээр нэгддэг ийм зуршлууд байдаг. Энээс бол татгалзаач гэдгийг хэлье. Энэ бол үүнтэй холбогдуулаад тарган татлаг өвчнөр өвчлөжсэн тохиолдол бол саяхан бол байсан гэдгийг хэлье. За мөн хоол хүнснээс шалтгааллахгүйгээр хүмүүс энэ маш их халж байгаа үед бол энэ наршилтаас маш сэргийлж ажиллах хэрэгтэй. Энэ дээр малгай өмсөх хэрэгтэй. Айл болохоор нойттой альчуур авч явах хэрэгтэй. Айл болох сүүдэр газар байх хэрэгтэй гэх мэт. Өнөөдөр бол яг ингээд наршсан хүмүүртлөө хоол хүнстэйгээ холбогдуулаад тий би хоолтоос хордчихлаа гэдэг чухам ингээд шалгаад үзэхэд бол яг өнөөдөр нарнаас өөрөө хамгаалаагүй наршилт байх тохиолдол бол байдаг. Ийм байгаа. Тэгээд ерөөхдөө иргэд аж ахуйн нэгж байгууллагууд маань хүнсний эрүүл ахуйн 5 түлхүүр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гарсан 5 түлхүүрийг амьдралдаа л хэвшил болгож ажиллах хэрэгтэй. Хамгийн нэгдүгээрт нь бол баталгаатай ус хэрэгтэй. Аливаа бүтээгдэхүүнийг 2-оос 6 хэм хөргүүртэй нөхцөлд бол хадгалж хэрэглэх хэрэгтэй байна. Гарын ариун цэврийг сахих хэрэгтэй. За түүхий бүтээгдэхүүнийг сайтар болгож хэрэгтэй байна. За сүүлд нь бол энэ болсон түүхий бүтээгдэхүүнийг бол хольж хамтлахгүй байх хэрэгтэй, хамтлахгүй байх хэрэгтэй гэсэн ийм зөвлөмжүүдийг өгмөр байна. За баярлалаа. Тэр 6 дугаар сар гарснаас хойш өнөөдөр 12-ны өдөр гэж тооцохоор за үнэхээр хордлох халдварт хордлогоор өвчлсөн байж болзошгүй хүмүүсийн тоо 130 гараад явж байгаа нь одоо өндөр тоо юм байна. Тийм учраас иргэд маань өөрийнхөө хэрэглэж байгаа хүнс болон эрүүл ахуйн бүтээгдэхүүнд хяналттай тавьж өөрийнхөө эрүүл ахуйг одоо сахих тэр одоо боловсрол мэдлэгээ бас дэвшүүлээсэй гэж хүсэж байна. Энэ цагт манай студид мэргэжлийн хяналтын ерхий газрын эрүүл мэндийн хяналтын хэлтсийн дарга Баяруулд ажиллаж үзэгч та бүхэнд мэдээлэл хүргэлээ. Танд баярлалаа. За баярлалаа. За